Тэгээ харин байнгын орон даргад бол хэлсэн энэ хууль зөрчсөн байж болзошгүй юм шүү. Өөрөөр хэлбэл энэ хурал дээр эрдэнэ бүрдсэн үг хэлэх санал хэлэх хүмүүс нь одоо тодорхой болцсон байгаа тохиолдол үгээ хэлээ саналаа хэлээд тэгээ саналаа хураагаад явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл эн чинь одоо төрийн ажид тасралтгүй явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ нэг болохоор энэ засгийн газрыг огцрох эсэх асуудлыг төлөвлөгөөнд оруулчихна. Тийм үү, товд. Эсвэл бүр гаргаа шидчихнэ. Нэг сайдыг томилох асуудлыг нэг 5 дахь өдөр оруулаад болиулээ дахиад 5 дахь өдөр гэдэг энэ одоо тоглоом боллоо шүү дээ. Энэ чинь Монголын одоо хууль гуйл болж байна. Тийм учраас энийг бол сануулж хэлсэн байгаа. Тэгээ энэ бол одоо хуралдаан даргалагч хуулиа зөрчсөн байж болзошгүй шүү. Энийг анхаараарай гэдгийг бол одоо сануулсан. Төрийн байгуулалтын байнгын орны дарга бол хэдлэгтэй хуралдаан 4-5 гишүүн байгаа учраас одоо хуралдааныг хаахаас өөр аргагүй байсан. Одоо тухайлбал үг хэлэх гишүүд нь байгаагүй гэдэг ийм тайлбар хэлсэн шүү дээ. Тэгэхээр та одоо тухайлбал яг хуралдаа эртдээ одоо цагтаа ирсэн байсан уу? Байнгын орны дарга самдаг учир хэрлэн гишүүн, зүлхбар гишүүн миний бие байнгын орны гишүүдээс. Бид дөрөв бол хуралдаанд байсан. Ерөнхий сайд орж ирсэн. Ерөнхий сайдыг огцруулах санал гаргасан сайн зэрэг гишүүн бас орж ирсэн. Тэгээ эн чинь үргэлжлээд явах ёстой ч санал хэлэх хүмүүс нь тодорхой нэр өгсөн байна. Тэр хүмүүс хуралдаанд оролцох үүрэгтэй. Монгол улсын үндсэн хууль, улсын хурлын тухай хууль зааснаар хүндгүй үз шалтгаангүй бол нэгэн зарлагдсан одоо явж байгаа хуралдаа ирж оролцох ёстой. Тэр бүвэл энэ хурлыг таслах ёсгүй. Ингийн бол хариуцлага үзэх ёстой. Тийм учраас энэ гишүүд орж ирж өөрөө энэ хуралдаа оролцох үүрэгтэй. Энэ үүргээ биелүүлээгүй бол энийг эсрэг санал өгсөн тооцоод саналаа хураагаад яваад энэ асуудлаа өнөөдөр нэг тийш шийдэх ёстой байхгүй юу. Тэгэхгүй бол одоо ингээд энэ одоо засгийн асуудлыг нэг болохоор хилцэн, нэг болохоор хойшлуулна, бүр одоо товоос авч хаяна. Энэ бол үнэхээр тоглоом болж байна. Тийм учраас энийг бол байнгын орны даргад бол миний бие гишүүнийхээ хувьд сануулсан байна. Ерөнхий сайдыг огцруулах хэсэг асуудал бол өргөн барьснаас хойш 10 хоногийн дотор одоо эцлэн шийдвэр гаргах ийм хуулийн заалттай байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээд цаг хугацаа сунжрах тусам ер нь ямар эрсдлүүд гэдэг юм уу гарж ийн гэж харж байна та? Олон эрсдэл гардаг байх. Энд ч одоо төсөө батлах ёстой. Энэ олон одоо төрийн албан хаагчид ахмадууд одоо асуудлаа тавьж ягсаж байна. Тэгээ энийг ер нь тоож юм уу? Төсөө хэлцэх ёстой. Дээр нь үйлчлэлийн бэлтгэл ажил, цаг үеийн шинжтэй олон ажил, төрийн үйл ажиллагаа тасралтгүй явах ёстой гэдэг энэ зарчим байгаа. Тэгээд энийг бол үндсэндээ үнэхээр хөсөрдүүлж байна. Энэ бол одоо 1-2 хүний одоо дарга болох тухай асуудал биш шүү дээ. Монгол төрийн үйл ажиллагаа тасралтгүй явагдах ёстой. Ер нь одоо энэ яригдж байгаа энэ одоо баялагын хулгайтай холбоотой асуудлууд ихээр яригдж байна. Яг үнэндээ одоо та бүхэн боддоо жирийн нэг иргэн жижиг дунд үйлдвэрүүд эрхлэгч ийм олон тэрбум төгрөгийн үнийн дүнтэй гэрээ байгуулж чадахгүй. Энийг бол эрх мэдэлтэй хүмүүс л юм. Тийм учраас энэ асуудлаа нэг тийш нь хурдан шийдээд ил тод болгоод энийг одоо хариуцлагаа тооцоод ингээд явахгүй бол үндсэндээ сонгуул дүрээр одоо баялагтай эзэн байх, баялагын дэвшөөрөл гэдэг зүйлийг ярьдаг. Тэгээ цаашдаа бол энэ орж байгаа баялагийг ард түмэнд яаж шудраг хуурлах юм бэ гэдэг асуудал дээр л тойрсон энэ маргаан нь одоо сүүлдээ ингээд бүр одоо бие биенээ огцруулах асуудал боллоо шүү дээ. Энд юунаас эхэлсэн бэ гэдгийг одоо товчхон тайлбарлахад бол үндсэндээ эхлээд ерөнхий сайд бүрэн эрхийнхээ өрөөнд инквайри гэдэг хүнийг хууль зүйн сайдаар томилох болсон. Тэгэнгүүт Монгол Ардын намын хяналтын ерөнхий ороо хуралдаад энэ үнийг намаас хөөсөн шийдвэр гаргасан. Тэгэхэд бид нар бол одоо гишүүд энэ Монгол Ардын намын гишүүнийхээ хувьд хэрвээ энэ шийдвэрээ эргэж харахгүй бол бид нар намаас гарах хүртэл арга хэмжээ авах шүү гэдэг мэдгдсэн. Энэ бол зүй ёсны бидний анханасаа баримтсан шаардлага. Өнөөдөр ч энэ байр суурин дээр хэвээр байгаа. Гэтэл хөөцчихөд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөөсөн шийдвэр нь харин гарсан. Тэгээ энийг бид нар бичгээр хандсан байгаа. Асуудлаа тэгээ бид нар бичгээр хариу ирнэ. Тэрний дараа бид одоо бүлгээс гарах, намаас гарах хүртэл одоо энэ шаардлага бол тавьсан. Тэрийгээ бол хэрхэн яаж шийдэх вэ гэдэг бид нар бас одоо дахин шаардлага тавина шүү дээ. Тэгээ сүүлдээ энэ дарааллын хувьд бол энэнгүү засгийн газрыг огцруулах асуудал болсон. Засгийн газрыг огцруулах асуудал тавьсны дараа улсын хурлын даргыг одоо огцруулах асуудлыг дахиад тавьсан. Тэгээ энэ ч одоо ингээд нэг хүнийг сайдаар томилох энэ асуудал нь бүр сүүлдээ явж одоо их хурлын даргыг чөлөөлөх засгийн газрыг огцруулах асуудал болж Монгол шүү дээ. Ардын намын даргын сунгаатай холбоотойгоор одоо тухайлбал яг асуудал үүссэн байдаг шүү дээ. Та одоо тухайлбал тэр хурал дээр суусан байдаг юм уу? Зандан шатар улсын хурлын дарга амар ойслон гэдэг хоёр хүн чинь хоорондоо өрсөлдөөд анханасаа тоглоомын дүрмээ тохироод сунгаагаа явуулсан юм шүү. Ер нь Монгол Ардын намын дотоод намын даргын зодооно энэ төрийн зовлон болгож байгаа энэ хариуцлагыг ер нь хэн үүргэстэй вэ? Монгол Ардын намын дүрмэн дээр нэг заалт байгаа. Энэ заалт болохоор олонх болсон бол сонгуульд улсын хурлын сонгуульд Монгол Ардын намын даргыг ерөнхий сайдад нэр дэвшүүлнэ гэдэг заалт байгаа. Би бол энэс улбаатай энэ одоо том тэмцэлтэй явж байна гэж үзэж байгаа. Монгол Ардын намын болж өнгөрсөн баг хүрдийн хувьд бол одоо дүрмийн бус болсон гэдэгтээ бол би одоо хүртэл итгэл үнэмшилтэй байгаа. Яагаад гэвэл энэ
одоо 3-2 гэдэг санал те энэ нь одоо хуралдаанд оролцсон гишүүдээс анх эцэд бүрдүүлснээс авах уу эсвэл одоо энийг тэр тухайн саналаа өгсөн хүмүүсээс авах уу гэдгийг чинь тодорхой дүрмэн дээр заасан байгаа байхгүй юу. Гэтэл энэ яагаад явахгүй вэ? Яагаад өнөөдрийн хүртэл хугацаанд дүрмийн босон бол дээд жүгэд энэ асуудал яагаад өгөхгүй байгаа? Заавал хууль заасан 60 хоног гэдгийг хүлээх шаардлага байхгүй шүү дээ. Хурлын маргааш дээд жүгэд өгөө тэгээд дээд жүг энийг үнэн зөв гэдгийг одоо дүгнэл болоо шүү дээ. Тэг яагаад энийг өгөхгүй ингээд одоо байгаад өдийг хүртэл ингээд удаашраад байгаа юм бэ? Энэ хүртэл ингээд эргэлзээтэй. Сүүдээ одоо ингээд энэ улсын хурлын хуралдааны тов тогтоох энэ намын одоо дүрмийн заалтыг хэрэгжүүлэх энэ бүх зүйл чинь үндсэндээ одоо хуулийн бус дүрмийн бүс яваад ингээд одоо хэнд алах байна те хэнд микрофон байна одоо энэгээр яваад байна шүү дээ. Би бол ингээд ийм зүйлийг ерөөсөө үзээгүй. Энэ бүх юм хууль хэрэгжих ёстой. Тийм учраас энэ зүйл дээр нэлээд одоо анхааруулгыг шаардлагыг бол бид бичгээр дандаа тавиад яваад байгаа. Сая ачсан намын бүлэг улсын хурлын дарга нам бус байх ёстой юм байна. Парламентын ардчлалаа сахих ёстой хүн байх юм байна гэдэг одоо зарчмын санал гаргаад энийг одоо хуульчлах ёстой байна гэсэн зүйлийг тэмүүлж хуульч ярьж байна л да. Энийг та хувь гишүүнийхээ авч юу гэж харж байна? Зөв 100% санал нэг байна. Яагаад тэгэхээр Монгол улсад парламентын цэцгэлтэй улс. Парламентын цэцгэлтэй улсад гүйцэтгэх засаглалын тэргүүн нь одоо эрх барьж байгаа намын дарга байдаг ийм л зүй тогтолтой. Ягаад гэвэл энэ өөрөө одоо мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх, гүйцэтгэх засаглалыг одоо тэргүүлж хууль сахиулах, хууль биелүүлэх энэ үүргийг одоо хэрэгжүүлдэг ийм субъектчүүд. Улсын хурлын дарга бол үндсэндээ энэ хуралдааныг зохион байгуулдаг одоо үүрэгтэй хүн болохоос бусдаа их хурлын дарга гэдэг институт байх ёсгүй. Үндсний аюулгүй байдлын зөвлөлд ордог нь буруу гэдгийг шүүмжилж байгаадаа би санал нэг байна. Их хурлын дарга бусад парламентын одоо засаглалтай барууны орнууд энэ одоо ямар зарчмаар явдаг вөхөр их хурлын дарга намаасаа түдгэлзээд энэ одоо парламентаа удирддаг. Түдгэлцэх нь ямар хүчтэй вэ гэхээр хоёр үндэслэл байгаа. Нэгдүгээрт бол энэ парламентод ямар нэгэн улс төржилт байхгүй гэдэг үднээс ижил тэнцүү ханддаг. Хоёрдугаарт үндсэн хуулийн заасан ерөнхийлөгчийг одоо байхгүй эзгүүд оролдог субъект бол Монгол улсын үндсэн хууль зааснаар ганцхан улсын хурлын дарга. Ерөнхийлөгч бол намаас дэвшээд сонгогдсны дараа түдгэлцдэг. Их хурлын дарга тэгэхээр яг энэтэй адилхан байх хэрэгтэй. За баярлалаа.